одоо удахгүй 22 оны улсын төсөв батлагдана. Тийм учраас нийслэл дээр манай боловсролын бараг үндсэндээ улсын хэмжээнд 680 хүүхэд сурж байгаад нийслэл дээр 317 мянга гэдэг 2 хүүхдийнх нь нэг нь өнөөдөр нийслэл дээр байна тийм үү. За цэцэрлэгийн хүүхдийн 247 мянга улсын хэмжээнд байхад 111 мянга хүүхэд нь нийслэл дээр байгаа учраас бас л цэцэрлэгийн насны хүүхдийн 2 хүүхэд нь нийслэл дээр байгаа учраас бид нар нийслэл дээр энэ цэцэрлэг сургуулийн хүртээмжийг сайжруулах чиглэлөөр одоо тодорхой бодлого өөрчилж ажилламаар юм байна. Ер нь бол ингээд шаардлагатай байгаа гэр хороолол тэмээ гэр хороололын дунд эсвэл том хороолол одоо орон сууцны хороол барьсан энэ хороолуудын дунд бид нар энэ цэцэрлэг баг сургуулийн хүртээмжийг бид нар шинээр яаж зохион байгуулах вэ? Сургуулийнхаа хэв шинжийг бид нар яаж зохион байгуулах вэ гэдэг асуудал дээр одоо ямар бодлого баримтж ажиллах вэ гэдэг бас энэ нийслэлийн боловсролын газрын хамт олонтой ярилцаж тэгээд 22 оны улсын төсөв дээр яг цэцэрлэггүй байгаа, баг сургуульгүй байгаа, дунд сургуульгүй байгаа цаашдаа 3 жил болчих гээд байгаа энэ сургуулиудынхаа бас хүртээмжийг сайжруулах чиглэлөөр бас энэ 22 оны улсын төсвийн бодлогыг хандуулах хэрэгтэй байна гэсэн ийм зорилго байна. За энэ жилийн одоо хичээлийн шинэ жилийн хамгийн гол онцлог юм бол одоо бид нар олон жил хүртээмж ярьлаа. Хүртээмж ярьлаа. Одоо энэ жил ихэд бид нар 5 настай хүүхдийн 100% цэцэрлэг тамруулах энэ бодлого бас тодорхой үр дүнд хүрч байна. А тэгэхээр цаашдаа бол одоо бид нар энэ боловсролын чанарын тогтолцоогоо боловсролын үнэлгээний чанарын тогтолцоогоо энэ жилээс одоо улс орондоо хэрэгжүүлье. Боловсролтой холбоотой ямар нэгэн санал гомдол байх юм бол хүсэлтүүд байх юм бол бид нар боловсрол давлах 1810-01 гэдэг тусгай дугааруудыг бид нар ажилуулж байгаа. Саяын цахим бүртгэл хийхэд бол бид нар сургуулиуд дээр бас тусгай юу нэг багууд ажилуулж одоо ингээд эцэг эхчүүдээс гарсан гомдлуудыг бас шийдвэрлэж ажилласан. Цаашдаа манай боловсролын салбар дээр гарч байгаа энэ бүх гомдлуудыг бол 1810-01 гэсэн одоо энэ утсаар одоо энэ бүх гомдлуудаа одоо гаргаж байна. Тэгэхээр сургууль бүхэн дээр асуудал байна. Цэцэрлэг бүхэн дээр асуудал байна. Тийм учраас бүгдийг одоо нэг өдөр зүү авсан юм шиг бодох чадахгүй учраас энэ асуудлуудыг бид нар тухайн одоо асуудал үүссэн сургууль цэцэрлэгүүдтэй одоо хариуцлага тооцох үүссэн асуудал дээр тодорхой шийдэл гарах ийм асуудлууд байгаа учраас бид нар одоо ингээд нийслэлийнхээ боловсролын газартаа яам одоо нэгдсэн маягаар ажиллах ийм зайлшгүй шаардлага үүсэж байна гэсэн учраас өнөөдрийн энэ уулзалтыг хийж байгаамаа.